Зохид бисквитчүүд болон бүх насны эмэгтэйчүүд зориулсан мэдээллийг Bella Beauty брэндийн дэлгүүрээс би бэлтгэн өргөж байна. Тэгэхээр намрын үйлдэл болж байгаа, сэрүүн үйлдэл болж байгаа тоолбогдлон бүх бисквитчүүд маань мэдээж одоо пальто ч юм уу тийм яг энэ удирлын сезоны хувьцааг худалдаа авах гэж бол та бүхэнд би Bella Beauty брэндийг санал болгож байна. Тэгэхээр тус брэнд нь брэндийн пальтонууд нь өнгө загварын хувьд бол маш өргөн сонголттой, за материалын хувьд бол одоо ноолор болон тийм ээ нарийн нас гэх мэт маш чанартай хөнгөн биетик сайн сууж өгдөг юм материалаар одоо хийгддэг маш юм одоо өнөртний түүхтэй маш алдартай юм брендинг хувцаага. Тэгэхээр бүсгүүчүүд эмгтээчүүд мань магадгүй хувцаа ямар нэгэн зүйл хөдөлтэй авалт хийхдээ хамгийн түрүүнд загварын сонголтыг хийдэг болоо дараад мэдээж чанарыг сонгодог мэдээж үн одоо хямдтай боломжийн байх хэрэгтэй байдаг. Тэгвэл Bella Beauty брэнд бол бүсгүүчүүдийн одоо сонголт болон бүх нөхцөлийг бүрдүүлсэн мань маш олон загварын хувцыг танд санал болгож байна. Bella Beauty брэндийн дэлгүүр дасралтгүй 18 жил үйл ажиллагаагаа маш амжилттай явуулж, энэ хугацаанд ч охид бисквитчүүдийн үйлчлүүлэлт гарахд сэтгэл хангалуун, үнэхээр сонголтондоо итгэлтэй байдаг дэлгүүр билээ. Энэ удаад тус дэлгүүр бүх насны бисквитчүүдтэй зориулж, намрын шин загварын пальтонуудыг санал болгож байгаа бөгөөд бүсгүй таны харж байгаа Bella Beauty брэндийн эдгээр пальтонууд нь маш сайн материалаар хийгддэг бөгөөд өнгөний хувьд ч олон сонголт байхаас гадна бүсгүйчүүдийн гол сонголт болох загварын сонголтыг эрхэм болгон үнэхээр л танд таарч таалагдах загваруудыг шинээр оруулж ирээд байна. Та энэхүү бальтаг худалдан авбал 10 жилийн өмнөх үнээр буюу үйлдвэрийн үнээр авна гэдгийг ч мөн дуулгая. Итали болон Европ руу гардаг Bella Beauty брэнд нь 50 жилийн түүхтэй бөгөөд Монголд албан ёсны эрхтэйгээр зөвхөн Bella Beauty дэлгүүр худалдаалж 2013 оны шинэхэн шилдэг загваруудыг энэхүү дэгжин хэнцэр бүсгүйчүүд та бүхэндээ санал болгож байна. Эдгээр бальтанууд нь өмсгөд бие дэвтэйхэн суулт хойтой дулаахан хөнгөн байх бөгөөд ноолор болон нарийн носор хийгддэг энэхүү бальтанууд нь Туркийн номер 1 брэнд бүтээгдэхүүн юм. Нэг загвараас зөвхөн 3-аас 4 хүн ширхэг ирдэг гэдгийг ч мөн бүсгүйчүүд та бүхэндээ дуулгая. Bella Beauty брэндийн дэлгүүр Улаанбаатар их хөлбөрийн 2 давхрт болон UB Mart худалдааны төвийн 2 давхрт дуустаас худалдаагаа явуулж байгаа бөгөөд энэ хоёр салбараар загвар болон өнгө давтагддаггүй гэдгийг ч мөн дуулгая. Өөрөөр хэлбэл та бүхэн Улаанбаатар их хөлбөр болон UB Mart худалдааны төвд сонголтоо хийхэд өөрөөр сонголттой гэдгийг энхүү дуулгаж байгаа маа. Ингээд намрын сэрүүн улирал үргэлжилж байгаа энэ өдрүүдэд бүсгүйчүүд та бүхэн гадуур өмсөх бальтаагаа худалдан авах гэж байгаа бол Bella Beauty брэндийг та бүхэндээ санал болгож байна. Загвар сайтай бөгөөд маш сайн чанартай, мөн дээрэс нь боломжийн үнээр худалдан авна гэдгийг бүсгүйчүүд та бүхэндээ дуулгаж байна. Энэ бол Bella Beauty брэнд. Харин одоо хаягийг тогтоогоо даваарай. Улаанбаатар их хөлбөрийн 2 дугаар давхрт мөн UB Mart худалдааны төвийн 2 дугаар давхрт Bella Beauty брэндийн дэлгүүр тус тус байрлаж байна. Харилцаг утасны дугаар 9 68 55 68 88 12 1 53.